За бүр бага tilt боллоо. Бичлэг хийсэн чинь дата дуусаад, тэгээд микрофон утастайгаа холбогдохгүй, гар нь хугараад, тэгээд утасныхаа цэнэг нь дуусч апглаад, тэгээд ер нь бол нэлээд олон асуудлууд боллоо. Тэгээд нөгөө апгласан нь бол энэ байна. Одоо харуулъя. Энэ дээр апгласан байгаа. Энэ дээр апгласан байгаа. Та харж байгаа. За тэгээд би мэдээж Голдертойгоо цугласан. Голдер бол манай саяхан мобайл дээр шинээр танилцсан найз байгаа. Тэгээ Бруногийн түлхэж ороод яг алуулах гэсэн чинь Бруно тэгээд skill хэрэглээд яваад өгсөн. Энэ нэг бөмбөлөгтэй баатар чинь нэр нь юу вэ саяны? Энэ баатар ёстой тэнэг баатар байлээ. Би энэтэй өмнө бүр таарж байгаагүй зөө тоглож байхдаа. Тэгээд энийг бөмбөлөг рүү дайруул ингэж гацдаг тийм мэдэхгүй. Хайрын skill ээ хийгээд. Тэгээд ямар сандаа Голдроо золиос болгож зугтаал. Тэгээд Голдроо нэлээд удаа ингээд хүлээгээд байж байгаа. Юу миний дуу энэ бичлэгнүүд дээр ингээд гацчихсан байсан болохоор би ингээд дахиж өөрөө дуу оруулж байгаа шүү. Тэгэхээр уг нь бичлэгээ хийхдээ яг ингээд дуугаа бичээд явчихсан бол уг нь аймар амар байх байсан юм. Гэхдээ яах вэ? Тэгсэн яг энэ чинь ингээ манай гол дээр ингээд энэ доод талд алуулж байсан байлээ. Тэгээд манайхан энэ чинь ингээ бөөнөрөө цугларсан. Тэгээд ер нь дайраад оръё доо гэсэн дахиад нөгөө бөмбөлөгтэй тэнэг юмнаас болоод тэгээд нэгийг нь ингэж алаад нөгөөдийг нь алдсан. Манай гол дээр ануу дээр бид хоёр бүр хамгийн инээдтэй нь би танкаар gold игнэ аваад манай найз болонгууд энэ рейнжерээр танкерцсан байгаа гээд. Тэгсэн тэрийг алдчихж байгаа байхгүй ингээ аймар. Тэр нөгөө нэг бөмбөлөгтэй баатар бүр аймар бага зүтэйсэн зөө. Тэгээд алдсан. Энэ доор тэр манайхан бол алуулж л байх шиг байлээ. Тэгээ би ч яг тэ өөрийнхөө яг ингээд хийх юмаа хийгээл. Сайн байцгаана уу та бүхэнд. Тэгээд нөгөө нэг гай болоод бөмбөлөгтэй баатрыг чи алдсан. Тэгээ доошо гол руу очиод алалцъя гэж явсан да. Очиод нөгөөдий чи түлхье гэсэн андуураа тааварлан бараг оронгоо алдаад. Тэгээд skill хийсэн болтонгуутаа тэгээд доош очсон байгаа. Доош очсон чинь Маша бүр мангар бага юмтай болцсон явж исэн. Тэгээд Машаг алах гэсэн чинь намайг түлхэхээс өмнө алдсан. Тэгээд энэ хоёрыг зэрэг түлхээд хоёр зэрэг базалт хийгээд тэгээ бүр аймар ууган гусч байгаа байхгүй юу? Хоёуланг бүр аймар бага юмтай болоод. Яа. Тэгээд энийг буцаж түлхэж ороод багийнхантайгаа нийлж алаад. Тэмдэглэсэн өрн зэрэг гэсэн үү? Нөгөө бөмбөлөгтэй баатар чи бөмбөлөг skill байхгүй болонгуут хоёр зэрэг базаал тэгсэн. Энд чинь ингээд нэг assist авч байгаа байхгүй юу? Сая тэнд та харсан. Энэ дээр явж байгаа animation уудыг та харж байгаа, нэг гоё гоё юунууд явж, хэсгүүд явж байгаа. Өнөөдөр бүр гурван зэрэг базалт хийсэн. Тэгээ гурвууланг нь хүүс тэмтэр мэдээчийн хэрэг. Тэгээд очоод хоёр зэрэг түлхээл бүр ууган галзуурах гэж бодсон ч алуулж ирсэн. Өнөөдрийн Нүүдэж газартан гавсраал дахиж гурван зэрэг базалт хийгээл бүр алж байгаа систем чи. Дахиж түлхэж жаал гусаал. Энийг алах гэж дэлгүүн явж байгаа бүр юм болчихлээ. Энэ ингээд заримдаа миний ингээд өөр юм дээр хийсэн animation ууд ингээд гарч ирээд байгаа. Өөр хэсэг дээр ингээд оруулсан animation ууд яг ингээд буруу хэсэг дээр гараад. Supernal IQ. Уг нь ч би тэнэгдэг бол энэ дээр түлхэж Тэгээд энэ хэд дээр очиод дөрвөн зэрэг базна. Тэгээд би бага ангитай зугтаад гарчиж байгаа юм. Сүү. Тэр оронд манай хэд очиод лордон дээр алалцаж байна. Надад өөр гайхалтай ажил байранд хаан гэр бүлийн чөтгөрийн харж байгаагүй. Орхиод явсан хүнд өөр баярлаад байдаг. Гэртээ ирснийхээ дараа Яа. Энэ ингээд миний өөр хэсэг дээр хийсэн animation ууд ингээ орж ирээд байгаа. Аймар яг би edit эн дээр ямар алдаа гарсныг ойлгохгүй л байна. Шал утгагүй animation ууд орж ирээд байвал уучлаарай. Залуусаа. Энэ чи бүр бараг алуулангаа.. 13 жилийн турш чи намайг хайрлаа. Гэтэл өглөөхөн нүдэндээ юу ч болоогүй юм шиг сууж байдаг. Тэгэхдээ өөртөө харамсах. Гар хугарсан чинь бүр тоглоход аймар хэцүү. Гэхдээ яах вэ? Боломжтой л би яг буруу item авдаггүй, тэгнэл дээр зөв item авдаггүйсээ ойлгохгүй л байна өөрийгөө. Дайрж очоод базлаа гэсэн чинь нөгөө хоёр нь зугтаад явцсан байсан. Тийшээ явуулсан юм гэнэ мэдэхгүй болохоор нь зугтаж байсан юм уу? Йоо, энийг харалтаа ямар. Энэ хоёрыг бүр хуллаж манайхан энэ үедээ энэ баримлаад хөөж дуустлаа. Явахгүй байхдаа хачин манай ойрхон ойролцоо буцаж хөөж байхдаа ноёны сүнсийг олж харна. Удирдан араас нь түүний хооронд. Тэгээд яваал яваал миньоноо аваад энийг олчоол тэгээд тийш очоод Бруног хүүс тэмтрэхээр очсон. Тэгээд түлхэж очоод тэгээд дахиж дайраал дахиж түлхэж ороод цохиод дуусахыг аль очсон. Тэгээд энэ дээр алсан мэт тий алцсан. Тэгээд би тэгэхэд нөгөө хоёр нь хайж байсан юм бөө мэт. Нөгөө гурван ч билүү. Тэгээд очиж байгаа яг дайраад орчихъё гэсэн чи бараагүй арай. Би яг. Тэр оронд тэр манай Тэгээд ийшээ очоод бүгдэнтэй гусалцаад би бүр гурван зэрэг базалт хийгээд сүү. Тэгэл миний tower л нь хөдөлж байгаа. Хүү ээ. Энэ чинь оруулсан миний animation юм байна. За энэ мэл залуусаа. My legends. My legends. Oh yeah, залуусаа legends. Яа, CC эхлээд legend. Legend л орох гэж. Одоо Mighty орох гэж би бараг хэр удах болоо. Ямар ч legend орсон. Багийнхаа За баяртай залуусаа. Дараагийнхаа бичлэгээр уулзъя. Бичлэг хийхээс өмнө өөрийгөө нэг гайхах юм уу? Танкаар хүртэл манайхаа ингэж тоглож болдгийн шүү. Та нар ч гэсэн чаднаа би итгэж байна. Чи 3 үхэхэд оногоо. Bye guys.